sendiri tuh bisa mendikuti, tapi pernah mana macam ni kita yang baca sahaja. Nampak tu nampak macam sih kita tu asyik sendat tu mata mata berusin. Kita sendiri yang dah tenjat tu kita tak punya. Ya, tapi tu mana media sistem pernah mana macam sih mili kita baca ni je. Ini tu nasi nampi sangi sistem yang bocor ni. Сэр хамагтай маа. Яагаад гэхээр манай мөсний намын самбарчлаар ерөөсөө онлайнаар одоо каталог шүүх онлайнаар цахиалга хийх юм боломжгүй. Тэр системийн тэгээд шинэ намын сан нэмэлээ гэхдээ тэр намын сан нэмхийн тулд заавалчгүй өн мөртөө одоо өгч ийж ингэж шинэ намын сан нэмдэг гэсэн. Тэгээд эдгээр одоо шаардлагын улмаас бид нар энэ намын сангийн системийг КОХО гэсэн намын сангийн системийг мөсний намын санд нэвтрүүлсэн юм байна. За энэ КОХО систем гэдэг нь болохоор сервистээр бичигдсэн нээлттэй их бүхий намын сангийн програм амжилж байгаа. За тэгээд энэ програм нь болохоор шинэ Зеландийн Типо Коммуникейшнс одоо Харонс Нью гэсэн намын сан зориулан гаргасан ийм нэг систем байж байгаа. Тэгээд олон намын сангийн систем судалж байгаа. Бид нар КОХО нь ер нь нэгэн төхөмтэй систем байна гэдэг энийг сонгож авсан байж байгаа. Тайм КОХО гэсэн систем маань болохоор PHP-ийг бичигдсэн хосолсон өвлийн сантай. За тэгээд номын сангийн бичлэгүүд нь болохоор олон улсын стандарт дэмждэг. Ингээд суурилсан хэрэглэгчийн интерфейстэй. За ийм байсан учраас нэгэн одоо энэ бол давуу тал болоод энэ системийг сонгох үйлдэл болсон юм байна. За КОХО системийн архитект гэх юм бол ерөнхийдөө нэг одоо номын санги намын санч дэмий компанийн төлөөчдөр а хэрэглэгч болохдээ онлайн каталогоос номоо шүүж чадах боломжтой. Харин цаана баазын гэх юм бол КОХО өвдлийн цантаа дээрээс нэмээд марк хэрэглэгчтэй ийм одоо юу гэсэн мэт байгаа. Бүтэлттэй байгаа өвдлийн сангийнхан одоо өөрөөр хэлбэл цаад намын талаар бичлгүүдийн хадгалж байгаа баазын бүтэл ийм бүтэлттэй. За бид нар болохоор анх нөгөө нэг КОХО-г нэвтрүүлэхдээ болохоор шууд нөгөө MySQL гэдэг багтай сүнс базар нь ингээд шууд өвдлүүдээ хийгээд ирсэн чинь ерөөсөө хайлт нь явагдаж өгөхгүй тэгэхээр нөгөө өвдлүүд нь орсон байдаг. Тэгээд номоо хайлтыг ерөөсөө имэл замраагүй юм гэж хэлсэн. Тэгээд ингээд доторх базын сайн ухаж үзээд үтэн чинь ингээд юу бааз MySQL базаас гадна дахиад нэмээд марк бичлэгээр ингэж юу яа өвдлүүдээ хадгалсан гэсэн юм. Тэгээд энэ марк бичлэгийн талаарх ойлголтоо би судалсан байж байгаа. За энэ бүр сайхан гэдэг үүрэгтэй зүгт юм бол цаад өвдлөө хадгалж байгаа хэлбэр нь болохоор MySQL бааз дээр нэмээд марк бичлэгтэй байсан. За тэгээд ерөнхийдөө тэр програм бичигдсэн хэл нь болохоор тест хэл дээр байсан. За тэгээд хэрэглэгч бол тухайн юу гэж болохоор browser-тэй хавьд ерөнхийдөө хандах юм боломжтой байсан гэж байна. За КОХО системийн модулууд гэх юм бол каталог одоо онлайнаар каталог хийх. За тэгээд цахиалга өгөх. За дээрх нэмээд тохиол хэвлэлийг бүртгэл тохиол хэвлэл одоо хайж олох. За тэгээд дээрх нэмээд юу яах боломжтой. Гишүүдээ нэмэх гэх мэт одоо олон боломжуудтай байсан. За тэгээд бид нэр база ерөнхийдөө миний одоо хийсэн гол ажил гэх юм бол өвдлүүдээ хуучин нөгөө нэг номын сангийн систем маань болохоор Microsoft SQL гэсэн бааз дээр байсан. Тэгээд тэрийг болохоор MySQL гэсэн бааз руу хөрвүүлэх юм адил надад ногцсон байж байгаа. Дээр нь нэмээд марк бичлэгүүдээ одоо ойлгоод яг тийм нөгөө өвдлүүдээ марк бичлэг рүү хөрвүүлэх ийм ажил надад ногцсон байж байгаа. За тэгээд би болохоор марк бичлэгийн талаарх ерөнхий юмнуудыг судалсан байж байгаа. Яа гэхээр номын сангийн хүмүүс нь болохоор өөрсдөө энэ марк форматаа бараг мэдэхгүй шүү. Тэгээ бараг одоо хэрэгжилж үзээгүй. Хэрэв энэ марк бичлэг гэдэг юм ийм одоо мэдчих юм бол энэ бол яг нь олон улсын стандарт болсон. Дээрээс нь ямар ч одоо номын сангаас ашиглах юм боломжтой яг олон улсын стандарт юм бичлэг гэсэн үг. Тэгээд энэ бичлэгийн болохоор конгрессийн номын сангаас энэ марк бичлэгийг гаргаж ирсэн гэж бодсон юм. Тэгээд ер нь том том системүүдийн хувьд хэм бол одоо
нээлттэй хийх гол үйлдэл стандарт дэмжлэг. Стандарт дэмжлэг нь нээлттэй хийх ашиглах юм бол нөө өглөөдөө хөрүүлж аваад өөр нэг юм руу орчих шууд хийчихэж байгаа шүү дээ. Юусоо хөрүүл хөрүүлэх юм асуудал хийдэг байхгүй байж байгаа. Тэгээд яг бол бид нар нөө майс эмитэсгүй дэх база ачаад майсгүй буюу марк форматтай энэ бичлэг рүү нь одоо стандарт дэмжлэг энэ бичлэг рүү хөрүүлэхээр зорьсон байна. За энэ марк бичлэг гэдэг нь болохоор машинаар унших каталогийн бичлэг гэж ерөнхийдөө ойлгоод байгаа. За марк бичлэгийн форматууд гэх юм бол Unimark, UseMark, UK Mark, CAN Mark гэх хамгийн сүүлд бол Mark 21 гэсэн одоо формат гарч байгаа. Вешн. За бараг тийм вешн гэдэг нь. За энэ Mark 21 нь болохоор UseMark, CAN Mark гэдэг энэ форматаас ерөнхийдөө гарч ирсэн хамгийн сүүлийн үеийнхэн бичлэгийн формат гэж байгаа. За энэ Mark 21 нь болохоор ISO 27009 гэсэн стандартыг одоо хэрэглэж байгаа. За мэдээж тогтмолтой тал нь гэх юм бол энэ марк бичлэгийг яах нь вэ? Ерөөсөө мэддэг хүн ашиглахаас биш зургийн нэг хэрэглэгч очиод яах нь вэ? Энийг одоо ашиглах боломжгүй. Тэгэхээр энэ марк бичлэгтэй энэ базыг ямар ч байсан марк 21-ийн талаас мэдлэгтэй хүн удирдах явах юм байна. За тэгээд мэдээж энэ марк 21 гэсэн бичлэгийг програмчлах програмчлалыг үл нэлээ бүтцэн нэлээ нүсэр байдаг учраас програмчлах хөвхтэй байна. За тэгээд удирдлагын тэмдэгтүүдийг шаарддаг. Өөрөөр хэлбэл тухайн марк бичлэг дотроо юм удирдах тэмдгүүд гэж байдаг. За биднийг бас мэдэх юм шаардлага гэж байгаа. За төрлүүд нь гэх юм бол ийм олон төрлийн ном зөв өвлийн формат, засвар удирдлагын формат, фондын өвлийн формат, амилхий, нийтийн мэдээллийн формат. За миний гол хэсэг нь болохоор ном зөв өвлийг зарчаад бад руугаа марк бичлэгийг төрүүлэх юм гэдэг. За ингээд марк бичлэгийн талаар хэлэхэд марк бичлэг нь болохоор үндсэн юм гурван хэсэг багтдаг. Марк нь толгой, талбар гэсэн юм гурван хэсэг багтдаг гэж байна. За энэ марк гэдэг нь болохоор 24 тэмдэгтийн одоо уртаас огцсон. Тэгээд тухайн дээр нөгөө мэдээллүүдийг агуулах удирдлагын тийм мэдээллүүдийг агуулдаг ийм зүйлийг болохоор марк гэдэг. За жишээлбэл 0-аас 4-ийн хооронд хэмжлэлээр одоо бичлэгийн урт гэдэг юм уу 5 нэг тийм юм ийм заа 6 тийм юм ийм заа гэж 0-аас 23 хүртэлх ийм кодууд нэгтлээр өөр өөр юм гэх нь одоо ямар нэг юм ийм харуул одоо тэмдэглэсэн юм байна гэж байна. Хаа. Тий одоо нөгөө нэг сандаа одоо удирдлагын нүгдлүүдийг кодлож байгаа байхгүй. Тэг марк гэдэг нэг юм ихтэй байна. За дээрээс нь нэмээд энэ нь болохоор автоматар ингэж үүсчихдэг гэж байгаа. Энэ хамгийн дээдлийн юм бичиг. Лидер боё маркер гэж хэлээд байгаа. За дараагийн нь болохоор давлгаа гэдэг юм байж байгаа. За энэ давлгаа гэдэг нь болохоор муу ялгаагүй 0-аас эхлээд 11 хүртэл 12 тэмдгийн урттай. Эхлээ энэ юу хийдэг вэ гэхлээр нөгөө бичлэг өчнөө орон цай бичлэг байж байгаа тийм ээ. Эхний нэг бичлэг ямар тэмдэгтэй зэрэгтэй аль тэмдэгт хүртэл байна вэ гэдгийг энэ маркер гэдэг давлгаа гэдэг нь болохоор тэмдэглэе явж байгаа. За эхнийх нь болохоор таг гэдэг юм байж байгаа. 0-аас 2-ын хооронд. За 3-аас 6-ын хооронд болохоор тухайн талбар нь ямар урттай байх вэ? 7-аас 11-ийг нь болохоор нөгөө нэг тэмдэгтэй хам байх гэдэг юм байна. За нэг жишээн дээр харуулъя яаж. За жишээлх юм бол энэ хамгийн ихний энэ бүр бол нөгөө давлгаа гэдэг байгаа. Хамгийн ихний хамт нь маркер, хоёр дахь нь болохоор давлгаа. Тэгээд гурав дахь нь болохоор нэг юм автоматлын хамтаа гэдэг юм ихэндээ болохоор би яг бодлоод ирсэн юм уу. Эхнийх нь болохоор зөв давлгаа гэдэг удирдлагын мэдээлэл байж байгаа. Хоёр дахь нь биш э маркер гэдэг. Хоёр дахь нь болохоор давлгаа гэдэг нөгөө бидний ашиглах гад байгаа бичлэгүүд маань хэдин тэмдэгтэй уртай хаанаас эхлээд хаана дөгч юм гэдгийг агуулсан мэдээлэл байж байгаа. За энэ дээр болохоор ингээд бүр цуглаад бичиж. За энэний одоо гол юм давлгааны гол юм болохоор юм байна. 001 гэсэн таг нь болохоор 13 тэмдэгтэй урттай 00 дээрээс эхэлнэ.
За дараагийн бичлэг нь болохоор 008 гэсэн таг нь болохоор 41 тэмдэгтээ урттай 13 гэсэн мөрнөөс эхэлнэ гэсэн. Өөрөөр нөө эхнийх нь болохоор 13 тэмдэгтээ урттай байсан гэхдээ нөө эхний нэг нь орчин тэрний дараалах өргөлчлөлтөөр 41 тэмдэгтээ урттай байж байгаа гэдэг ингэж өнөөгөрөө тайлбарлаж байгаа байхгүй. За тэгээд дараагийн 050 гэсэн таг нь болохоор 011 тэмдэгт ихтэй 54 гэсэн байдал дээрс их ингээд ийм мэдээлэлүүд явуулж байгаа. За дараагийнхан талбар буюу таг гэдэг байгаа юм болохоор энэ дээр болохоор яг бидний нөгөө хадгалах гэдэг номын талаар мэдээлэл бичлэгийн талаар мэдээлэлүүд энэ дээр явж байгаа. За жишээлбэл зохиогч номын гаштаг за тэгээд хуудасны тоо гэдэг маань хаана хадгалах вэ гэдэг. За талбар гэдэг нь болохоор дотроо дахиад 3 юм багтж байгаа. Тэмдэглэгээ буюу таг, индикатор, тэгээд дэд талбар гэсэн 3 юм багтж байгаа. За тэмдэглэгээ буюу таг гэдэг нь болохоор 3 тэмдэгтэй урттай байна. Тэгээд зөвхөн тоонууд багтж байгаа. За жишээлбэл энэ 100 гэдэг таг үү гэвэл энэ 100 гэсэн таг бол номын зохиогчийг бид нэг 100 гэсэн таг гэдэг хадгалж байгаа. За дараагийнх нь болохоор 245 гэсэн тагийн дээр болохоор бид нөгөө номын нэрийг хадгалж байдаг. Яа, дайнаа тэмдэглэгээ буюу тагийнхан талаарх мэдээлэх нь. За дараагийн нэг үзүүлэл нь болохоор индикатор гэдэг хоёр тэмдэгтийн байдалтай. За ихэнх нь нөгөө нэг тодорхойгүй байдаг. Энийг яадаг вэ гэхэд индикатор гэдэг яг тагийн хартаатлын хоёр байдлыг болохоор индикатор гэж нэрлэдэг. За жишээлбэл энд болохоор нэг гэсэн индикатор нь болохоор тухайн номыг зохиосон хүний өөрийнх нь нэр. Аливаа энэний оронд 0 байх юм бол тухайн номыг зохиосон хүний одоо эцгийнх нь нэр үү гэж юм уу тий. Аливаа энэ нэгийн оронд 2 байх юм бол ургийнх нь авах гэж үү юм уу. Ингээ индикатор нь болохоор арай нэмэлт нэг ингээд хэлж өгч байдаг. Хэд гэж байна? Энэ болохоор нэг оронд ингээ 2 индикатор гэж байгаа байхгүй юу? Эхнийх нь болохоор нэг дараагийнх нь ингээ ташуур болохоор ташуур зурсан тодорхойгүй гэсэн тодорхойлолтгүй байж болно. Тэгээд энэ нөгөө нэг яг тдэс тдэний хооронд байна гэх юм аахгүй таг болгон дээр өөр жишээлбэл энэ function таган дээр болохоор 012 гэдэг ийм 3 ч үгүй юм тий. Дахиад нэг 245 гэсэн таган дээр болохоор бас нэг арай өөр ч үгүй юм ингээд тагнаас ашиглаад бас хэд хүртэл байх уу гэж байна. За энэ бас өсөгч явж болдог. Тэгээд яг нөгөө ямар таган дээр хэрэгжилж байгаа вэ? Яг тэр таганд ямар ямар юунууд байх вэ? Стандарт юм тогтсон юмнууд байдаг байхгүй юу? Тэрийг хадгаал гэж байна. За. За жишээлбэл энэ 245 гэдэг алтаатлын хэмжээ 1-4 гэдэг чинь тийм ээ. За эдгээр нь болохоор нэмэлт юмнуудыг ингээд байна. За дараагийнх нь дид талбар гэдэг. Бид нар эхлээд таг дараа нь индикатор тэрний бүр алтаатл байж байгаа нь болохоор дид талбар гэж байгаа. Энд болохоор нөө өвлүүлээ бүр наривчлаа ташаа уулчж байгаа. За жишээлбэл энд болохоор А гэсэн дид таг. Энэ дид таг гэдэг нь болохоор алтаатлтай долларын хэмжээтэй юм дид талбар гэж байгаа. Энэ болохоор А гэх юм бол яах нь энэ юуны тохиогчийн нэр байж байгаа нь Д гэх юм бол одоо энэ хүнтэй хамааралтай онцгой үүсч байгаа гэж юм тийм ээ энэ яах вэ. За жишээлбэл 245 гэсэн таг буюу номын нэрийн талаарх мэдээлэл нь болохоор А дотроо байж байгаа нь С нь болохоор яах нь энэ номын одоо засварлагч ч юм уу орчуулагч ч юм уу янз бүрийн нэмэлт мэдээллүүдийг тухай хийж байгаа гэсэн үг. С нь болохоор я энэ болохоор нөө өвдлийн сангийн харгалзаа байж байгаа. Жишээлбэл одоо нөө энэ тайтл гэдэг хүснэлт байна л да. Энэ хүснэлт нь болохоор нөө бидний бүр хуучин номын сангийн хүснэлтэн бүтцэж байгаа байхгүй. Жишээлбэл нэг хүснэлтээс энэ хүснэлтээс болохоор одоо ийм нэг олон ийм багнуудаас наваачаад бид нар энэ мэдээллүүдийг ингэ салгаж авчаад марк бичлэг рүү хөрвүүлсэн байж байгаа. За жишээлбэл матер ID гэдгийг аваачаад би 245A гэдэг дотор тайтлын болохоор 245A дотор хийж өгөөд гоцны дугаар гэдгийг 300 гэсэн тагны A гэсэн дотор хийж өгөөд яг ингээд харгалзан агуулсан юмнууд нь аваачаад ингэж хийж өгсөн гэж байна. Энэ ихнийх нь болохоор нөө MS SQL дээр байж байгаа гоц маар бичлэг юм. Тэгээд эдгээрээс нөгөөдлүүдийг салгаж аваачаад ийм бич нөгөө нэг марк бичлэг рүү хөрвүүлсэн байна. Тэгээд энэ чинь нөгөө нэг холбоот өвдлийн сан учраас ингээд мэдээлэлүүд нь ийм тиймд ингээд баах болоо өснөлтөөс бид мэдээлэлүүдээ хасаж авсан байна. Энийг програмчлах чинь хэв. Энийг болохоор зөв MySQL дээр л нөгөө
юу өвлүүдийн салгаж авах юм аа тийм бичиж орч юм аа гэвэл тэгээд тийш тэгэж тэгэж уншиг гэсэн нөгөө програмчлалын процедурнд бичдэгтэй адилхан тэгээд бичиж. Одоо энэ өвлүүдийн салгаж аваад ийм байдлаар нэг бүхнийг төгсгээд ингээ гарах гэж байна. Энд чинь бас өөрөө бичсэн тодорхой энэ дүрмтэй ажиллаа. Тийм. Тэгээд салгаж авчаа. За ингээд ихэнх хэрэглэгддэг талбарууд гэх юм бол ийм талбарууд байна. 0-10 дээр болохоор ISBN code нэжих нь 100 дээр бол зохиогч нэр 245 гэсэн таагийн дээр болохоор номын нэр 260 дээр болохоор гаралтын мэдээлэл 300 дээр болохоор материалын харилцаа буюу одоо хэдэн удаатай хэдэн сантиметрийн энэ төрөл. За тэгээд 440 дээр нь болохоор сурлын талаарх мэдээллүүд 500 дээр нь ерөнхий тайлбарууд. За гэх мэт ийм юм одоо нэмэлт одоо голчлон хэрэглэгддэг талбарууд нэр өгч. За тэгээд эдгээр маань болохоор яг ингэж юу яах юм бол нэг юм юм аа. 0000-аас эхлээд тэгээд 950 хэд хүртэл ингэж ерөнхийдөө бүх юм кодлогдсон юм байна. Гурван орчим таван батар. Тэгээд тэр дундаас багшгаа олохын тулд дид талбар гэдэг. Дид талбар нь бас ингэж номын нэрийг агуулдаг, зохиогчтой холбоотой оныг агуулдаг гэдэг тэгээд зөндөө олон байдаг. За. За тэгээд ерхийдөө яг уу бид нар эхлээд бол юу яах та өглөө бүрүүлэхдээ нэлээд бодсон. Юу яагаад нөө маркетинг гэж мэдхгүй зүгээр шууд базаас нь бид нар хуучин базаас нь хавчраад өглөөний шууд бад руу хийчихээд болчих юм бодоос ингэсэн чинь дахиад нэг маркетинг гэдэг нэг юм гараад шүү. Тэгээд тэрийн сайхан бүгдийг судалж агаад тэгээд бас ингэж хийвээ. Тэгсэн чинь бас ингэ зарим нэг юм ин тайгаа зарим нь алдахгүй энэ төр гэж. Тэгээд дахиад ингэ судалж агаад юу яасан юм бэ? Нөхмөл санаа өвлийнхөө баатыг хөрүүлж мөдөө ихтмэл санаа руу хөрүүлээд тэгээд ихтмэлээсээ марк бичлэг рүү хөрүүлээд ингээд оф юм дээр тэгээд хөтлөв. Одоо л стандарт чинь гэж хэлсэн юм шиг. Одоо л стандарт цэлтсэн байх. Тэр чинь ямар стандарт вэ? Одоо л энийг тийм нөгөө нэг юуруугаа өвлийн бол зөвхөн нэг марк бичлэг гээд нэг файл гаргаад авч марк гэсэн өргөтгөлтэй нэг файл гаргаж аваад тэгээд энэ олон улсын стандарт дэмжлэг өөр нэг одоо системийг ашиглахыг үл тэмдэгөө шууд хэлчих. Тэгээд ямар ч асуудалгүй орчих. Одоо бол нэг л өвлүүдээ ингэ хөрүүлээд авсан багтаа одоо ямар ч системийг хөрсөн нэг бол. Яг тэгэхээр олон улсын стандарт дэмждэг юм руу хөвлөө хөрүүлсэн учраас. За энэ бол тэр одоо яг манай мосын юунд ажиллаж байгаа юм яаж каталог цигнам мэдүүцэг юмээ нэгээ мосын номын сангийн ажиллаж байгаа. Тэгээд ийшээ ороод ингээм ном өдр хайх юм бол гараад ирнэ. Тэгээд яг энэ цагаан соёот гэдэг би ном зориудаа ингээ хайсан юм байна. Энэ номны одоо марк бичлэг гэх юм бол өдр ингээ тасчих жахна. 00 гэдэг нь удирдлагын мэдээлэл болж байна. Тэгээд 00-аас дээр хүртэл одоо ерхий мэдээлэл өгнө. 02 дээр ISBN код нь тэгээд үнэтэй цаг ажилтдаг юм уу те. За тэгээд номын амжилт гэдэг нөгөө номын сангийн өөрсдийнхэн амжилтын нөгөө номын амжилтлаг нь үйлчлэл юм байна. Тэгээд доошоноо яваад намын шифр тэгээ үндсэн гачин болохоор цагаан зояад тэгээд нөгөө нэг одоо орчуулагч нь болохоор Базарж явж доктор Баяр мандах энэ төр гэж нөгөө мэдээлэл өгнө. Тэгээд хуучин байгаа бааз ямар ч юм марк руу оруулсан нэмээд улс төтөө мэдээлэлд юм хөөхөөр оруулах боломжтой байна шүү дээ. Болгоор бид систем чинь тийм юм байгаад Тэгээд одоо шигэл энэ ялхаар нийгмийн ухааны номын санд энэ ном байна. Эрдэм шинжилгээний фондод энэ ном байна гэдэг юм өчтөж байхгүй. Ингэчлэр одоо нэг юм төлөрсөн системтэй болчих те ямар номын санд ямар ном байна уу гэдэг те бүгдээрээ ингэж оруулах гэх юм өчтөж байна. Тэгээд дээрээс нь нэг шин номын санд нэмлээ гэхдээ би датаг нэмлээ гэхэд ямар ч өнөөг үүш тийм ээ. Уучлаарай систем болохоор нэг номын санд нэмэгдлээр л мөнгө нэхий гэдэг юм байна. Тэгээд тэр хамгийн их одоо шин юм руу юм хөтлөлт юм. Энэ чихтэй бусад ихтэй юм уу ямар шиг юм бэ? Тэд нар бас ялаагүй манай нуу хуурч систем их ашигладаг байхгүй юу? Тэр систем болтой ерөнхийдөө нэгэн самбан батруудаар нэгэн тархсан систем нөгөө клип дөрөв юу гэх систем үү? Тэгээд тэр мэдээ тархсан. Тэгээд манай хот дээр номын сан ингэ нэгдгээд яасан юм бас бүлгүүр юм тэгэхээр тэрэн дээр мэдээ асуудал тэгээд ер нь танилцаад нэг төсөл болгоод ингэж аа чишгтис бол одоогоор ямар нэгэн арга байна.
одоо орох байх гэж бодож байна. Ер нь бол гэхдээ тэр өвсний тэр дөрвөн чинь бол онлайнаар хайдаг ахгүй гэдэг амин удаан. Дээрээс нь нөгөө нэг юу бол онлайнаар цахиалгын тэр авсан байх. Энэ систем чинь болохоор олон улсын стандартыг ясан бүхэл нөгөө цогц үйлчлүүд нь бүгд өөр төрөнд байж байгаа гэдэг байхгүй. Одоо шийдвэл онлайнаар цахиалга үү, дээрээс нь он цахиал хийчих юм уу, дээрээс нь хэвлэл мэдээлэл нь одоо ямар нэгэн хэвлэл мэдээлэл систем байна уу гэдэг. Хэвлэл мэдээлэл миний цавш гадаа мэдээлэл ирчихгүй юм гэдэг. Ер нь нэлээд хэвтэй. Тэгээ энийг яг бүрэн хэмжээгээр нөгөө номын санчилт маань хэрэглээд сурчих юм бол одоо нэлээд их хүндээ болох юм. Ер нь таагийн нарийнчлал Нари байцмаар хайлтын хайлтын үндэс уулын хурц дээрс нь нэмээд энэ дээр одоо тохирол хэрэглэн юмнууд ороод ирнэ. Ороод ирч ирүүл болсон зүгээр ахгүй. Өөр дээр тийм бэлэн мод бол байж байгаа. Тэрийг одоо намын санчилт маань өөрсдөө ашиглаад хэрэглээнд оруулчихвал бид нэрт бас хэрэгтэй байхгүй. Дээрс нь нэмээд одоо энэ оюутнуудын нөгөө нэг дипломын ажил, тэгээл нөгөө дадлагын ажил, курсын ажил зэрэг ийшээ оруулчихвал бусад хүмүүс нь бас ингээд хавдаг тий. Бусад оюутнууд хавдаг юм болмоор байхгүй. Дээрээс нэмээд одоо нөгөө дистал намын сан гэдэг чинь онлайнаар уншдаг. Тийм юм их энэ дээр ингээд холбоод өгөх бас бүр их зүгээр юм шиг. Харин тэ дахиад энэ таар дээр нь тийм дахиад дээр байгаа юу байхгүй юм гэдэг юм аргатай байж үнэ тэтэж авч гэдэг юм. Тийм хангаж авдаг ч юм уу, төлбөрөөр төлөөд уншдаг ч юм уу, тийм код төлбөрөөр төлөөд татаад авдаг ч юм уу, тийм юм тийм юм таар нь татаад байна. Энэ төв намын сан юм шиг. Төв намын сан гэдэг бас нэг дээр юм. Тэгээ яг энэ намын сан системийг болохоор нацад орж ийн намын сан тэгээд манай хоёул ажиллаж байгаа юм. Ийм нэг аваад ихтэй шиг ороод юм хийж ирсэн гэж тийм. Одоо тэр олон намын бүгдийг шивж ороод нэг жаа том асуудал гарчихж байгаа шиг. Нийтдээ 250 номын номын бичлэг байсан баггүй юу? Бүх ингэ тэрийг бүгдийг оруулсан. Одоо тэгээд нэмэгдээд байгаа юмудаа л өөрөстэй нэмж оруулж шүү дээ. Тэрнийг намын таштай цагт хийдэг бодлоо явуулж байгаа. Явуулсан. Тэг яг нөөний урдны хуучин баазад бүртгэлтэй байгаа 250 ширхэг ном байгаа баггүй юу? Тэрийг бол бид баазад нь оруулаад өгсөн. Тэрнээс хойш нэмэгдсэн номуудыг өөрөстэй ингэж оруулж байгаа баггүй юу? 250 төв биш. Тэ? Харин нэгэн том ном сан тий том 200 болдог гэж хэлсэн уустаа. Оо маань. Тэ яа гэхдээ нөгөө бүгдийг нэгтсэн болохоор номын фонд нэлээ сайн байдаг гэж хэлсэн. Төв номын сангийн дараа. Тэ. За ингэж миний хэлхийг ерхий дод чинь асуух зүйл байлаа.